Bueno. Bueno. Ben Sembeno, Namsrateri. Yema. Sembeno, tent, Union in Saho Dream in Dukurge. Yeah. Und das Nirchido, Toskar Tokunla Sergem and Dosne, Zoarunjilion by Rimindik, tent Kurgia. Magdo, Jacan Kachj, Magdo, Yagota, tente online, film radio was halbog the join. Радиогоор дамжуулаад энэ цаг мөчид танд хайгалж илгээсэн утастай айдууны мэдчилгээ чин сэтгэлийн өгсөн хамтар ирсэн байгаамаа. Та утсаа барьж гаад мэдчилгээгээ сонсоорой. Энэ хүм мэдчилгээг хамгаа сайртай хань намсраад айлчлан ирж байгаа шинэ оны халуун баярын мэндийг хүргье. Ажил үйлс намжилт бүтээлийн дэдик хүсэн ирвэ. Зүрхний нандан бүхний ганцхан чамдаал зориулж зүгэрэл чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтэн насан үрдийн минь аз жаргал чим нэм шүү. Амдэрлийн минь ноён нуруу төшиг тулгуур болсон чамаараа дандаа бахархдаг шүү гэж. За мөн дээр нь бас ханийгаа уурлуулж гомдоож байсан болоо уучлаарай хэмээн. Хани ариун сүрэнгийн зүгээс энэ өдрийн бас он гарахтай холбогдуулаад баярын мэдчилгээ дэвшүүлж байна танд. Яа баярлалаа. Яг одоо бидний дуу хоолойг бас хани шууд хүлээ аван сонсож байгаа хандаа хандаж гэр бүлийнхэндээ хандаж юу гэж хэлмээр байна та. За маш их баярлалаа ч юм уу. Энд баярлалаа. За тэглэг бахо. Танд зориулагдсан утастай айдууны мэдчилгээ дараах нэгэн сайхан дугаар үргэлжлэх гэж байна. Та утсаа барьж байгаа энэ хүм мэдчилгээг дуустал нь хүлээ аван сонсоорой. За. Цаг хугацааны түүх болон үлдэж байгаа хуучин оноо цаглашгүй хамжилт хүлээлэр дүүрэн үдэж учрын залгаж байгаа шинэ оноо урам зориг итгэл зоригоор дүүрэн огтж авахыг хүсэн гэрвэй 2022 он таны болон танай гэр бүлийн хувьд, таны ажил хөдөлмөрийн хувьд өөдөө дэшээ замн гэрэлтэй сансан бүхэн саадгүй сэтгэгчлэн бүтэж байхын үлзий дэмрэлтийн ярилыг өргөн дэвшүүлээ. Ингээд танд ийм сайхан түүхт ойн баярын өдөр мэдчилгээг бас хамтдхан өргөж байна. Хамтдаа мэдчилгээг сонсөө. Гэрэл жолооны уран бүтээл хандаа гэсэн сайхан дугаар айдууны мэдчилгээ дэвшүүлсэн байна. Энд дуу сонсоод эргээд уулзъя. Утсаа барьж агаад мэдчилгээг сонсоорой. Bueno. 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 А за утсаа барьж байгаа мэдчилгээгээ сонсоораа та. Яа. Алхын дэлхийд ганцхан амьдрах та. Аваасаа чилүү намайгаа гисэн. Сэтгэл алдрын наддаа тассан. Итгэл дааж амьдрал дивжээсэн Хань минь чамаасаа сайхны Хорвоогоос олохгүй Чамин ганган өнгөр би сэтгэлэн хуурахгүй Омдож явсан өдрүүдийг Чи минь уучлаарай Тогдум жаргалын Үргэлж хамтдаа шүү Энхэн хорвоод ганцхан амьдрахдаа Ээжээсээ чилүү намайгаа гэсэн Игэлхэн амьдралын ачааг тэнцүүлсэн Итгэлт хайны мэндээ Хайны мэнд чамаасаа сайхны Хорвоогоо солохгүй Чамин ганган өнгөр би Сэтгэлэн хуурахгүй Гомдож явсан өдрүүдийг Чимин уучлаарай Цаудын жаргалын Үргэлж хамтдаа шүү Нэг л олдох амьдрал зүрхэнд минь хайр гэрэлтэж Сэтгэл тавгэрхэн гонгилхэн цагт зөөлөн үгээрэ бие биесээ аргадаж Сэмлэж цээжийг хөндөрлөлгүй халамжилж бол ханийн жаргал тэрээ Чамаасаа би дэндүй хайрыг хүртсэн Цаглашгүй хүндэл дуусажгүй итгэлийг хамтд нь хүлээсэн Тэнгэр бүдгэрч чим өндөргөд байдаг болохоор амьдрал минь гэрэлгээгээтэй
Тэвчээр алдахад хажууд чимэн түшдэг болохоор би аз жаргалтай байдаг юм. Ойлоход нулимсыг унаарчаа тэрх хайртай болохоор би азтай. Уурлахад сэтгэл засаа тайвшруул хантай болохоор би азтай. Бүдрэхэд ивэс болоо түшиг хантай болохоор би азтай. Буруудахад инээдвэлэгдээд аргадах хайртай болохоор би азтай байдаг юм. Хариу нэхээгүй сэтгэлийг тань хөндлөж насаараа чамаага хайрлая. Ханаараа сонгосон итгэлийг тань хөндлөж насаараа чамаага хайрлая. Удам залах хөрсийг нь төрүүлж насаараа чамааг хайрлая. Хоёрыл хайрын хорвоод мөнхөд чамааг түшиж хайрлая. Чамдаа хайртай шүү. Магадгүй уурлуулж гомдоож ирсэн цаг үед байгаа. Тэр бүхнийг минь уучлаарай. Хайртай хань чамдаа. Өнөөдрийн халуун мэндийг хүргэе. Мөн ирж байгаа шинэ он миний хань явц гэрлэгээт аз хэмртэй байх болтугай гэж. Ариун сүрэнгийн зүгээс намсраа дэзэрүүлээд шинэ оны баярын мэдчилгээг дэвшүүлэн хүргэж байна. Үргэж хамтдаа шүү, хамтдаа хань миний чамдаа эндүү хайртай би. Өглөө бүр нарны гэр шиг гэгээхний нэмсэглэр бие биесээ шагнаж, өн галаг гинэл хорвоод ирээдүйн амьдралаа жаргалтайгаар зурж хаад, зүрхэнд догоорсон хайрын цэцэрлэгээ гундалах гундалч хаад, зүв бүрэгэ ойлголч санаагаа ижилсүүлж бол ханийн жаргал тэр шүү. Ханараа маш их бахархдаг шүү гэдс энэ хүмүндчлэгийг намсраа дазруулаад хариун сөрөнгийн зүгээс сэлгээснэг хамтдаа сонссон бол эргээд бас мэнчлэгний эзэн энэ цагийн гол дүр намсраатайгаас холболтыг хийж холбогдож байна. Байна уу? Аа. Танд зориулагдсан мэнчлэгээ энэ хөрч байна. Мэнчлэгийн таалагдав. Хэрхэн санагдав? Их гинтийн бэлэг байсан баг. Өндөр гинтийн бэлэг байсан. Аа. За харин хандаа болон гэр бүлийнхэнтэй хандаж юу гэж хэлмээр байна? Наад. Үнээр хайртай шүү. Тэгээд баяртай байсан. Хадтран дүр байхын дүр наа. Тэглэв байх уу? Бодрох цасны мөнгөн ширхэгтэй, болрох хонгоны жингэнэх чимээтэй, буурал сахалтай, өвлийн өвгөнтэй, бүжин надах цасан огттойгоо шин оноо сайхан огтаарай. Гэр бүлд нь өргөлж одоо өргөө гэрийнхэн үдээр аз жаргал нэмсэглэл сайн сайхан бүхэн хорон орж охолтгой гэдэг өрөөлөөр мэдчилгээг энэ хөргөөд өндөрлүүлж байна. Танай гэр бүл сайн сайхан гэсэн. Та баярынхаа өдрийг сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Наа. Маш баярлалаа. Баяр та. Наа.